За, Гандагт гар бол одоо Сүхбат аваргын баруун хөлдөн суугаад тууцсан байна. Эндээс нь толгойг нь ургалаа дараа бариад авсан Сүхбат аварга. За, Гандагт гарт барьцаан залаа гарангуут нь эндээс нь Сүхбат аварга дамжиж баруун хөлд нь сууж ороод тэндээс нь цацаж гаргаж ирээд 1997 оны улсын баяр наадмаар 5 давж барилдааны та бүхэн харлаа. За, 1997 оны ардын эвсэн 76 жилийн он баяр наадмын 6-гийн даваанд Сэнжигний версэнс баруун талд нь онгодлоо. За, дамжаад тэндээс нь цацаж гаргаж ирээд улсын далайн аварга Өсөхбаяраар 6 давж барилдааныг харж байна. За, Сүхбат энэ үед бол одоо Монгол улсын начин цолтой байсан. Өсөхбаяр Монгол улсын заан цолтой барилдаан Сэнжигний версэнс баруун талд нь дамжаад хонгодсон. За, эндээс бол барьцаан лавшруулж одоо хонгонд хөлийн навч цацаж гаргаж ирээд 6 давжээ. Түргэн шуурхай уран хурц барилдаан харагдаж байна. За, 1998 оны ардын эвслийн 77 жилийн өмнө баяр наадмын 7-гийн даваанд Монгол улсын аварга Сумъяабазар улсын заан цолтой тон Монгол улсын арсан Мөнх Эрдэнийг сая шууд өгнө барьснаас шахад татад түрж хөөгөөд авлаа. Баруун өвдгөөр авир ашгаа татсан. За, Мөнх Эрдэнэ арслан бол энэ дээр бол маш сайн тогтож барилдсан. За, Сумъяабазар одоо ингэж 7 давснаар бол одоо тухайн үед Монгол улсын заан цолоо баталж байсан барилдаан. За, энэ 2000 оны ардын эвсглийн 79 жилийн он баяр наадмын 7-гийн даваанд тунаж барилдсан улсын аварга Даян аварга Сүхбат, улсын аварга Сумъяабазар нарын барилдаан хоёулаа улсын заан цолтой байсан. За, баруун талаар онцлоход элэг бүсний барьсан түрээд авчээ. За, эндээс бол одоо гар ачих мэхийг бол одоо үнэхээр гайхалтай даацтай хийж долоо давсан. За, энэ баяр наадам бол одоо 2000 оны ардын эвслийн 79 жилийн он баяр наадмын 7-гийн даваанд хоёулаа улсын заан цолтой тунаж барилдаж Монгол улсын спортын гавьяат тамирчин Монгол улсын даян аварга Сүхбат одоо уран гоё гар ачих мэхээр сая өвдөг шороо дууллаа. За, энэ 2000 оны ардын эвслийн 79 жилийн он баяр наадмын 8-ын даваанд тунаж барилдсан Монгол улсын спортын гавьяат тамирчин улсын даян аварга Сүхбат, Монгол улсын далайн аварга Монгол улсын гавьяат тамирчин Өсөхбаяр хоёрын барилдаан сая зүүн хөлд нь суугаад орцсон далайн аварга даян аварга Сүхбат. За, эндээс тавхан илдээд бол одоо мэгт дууджээ. За, Өсөхбаяр аварга бол эндээс одоо хөлийн авс яг хар тавхайгаар нь хөлийн шүүрч аваад байх шиг байна. За, эндээс бол дундуурун сүлжээд буцааж түрээд одоо ард нь гараад алсын шуудагны версэнс өвдөглүүллээ. За, энэ барилдаан бол одоо тухайн жилийн бол одоо үнэхээр одоо уран хурц шилдэг барилдаанаар шалгарч байсан. За, энэ улсын баяр наадмын үзүүр түрүүний барилдаан 2000 оны за хонгор суганы версэнс гарын нурдууранд халлаад тууцсан. За, энэ дээр бол одоо улсын гарид ган тогтохын хувьд бол тун сайн тогтож үлдсэн хоёулаа одоо улсын заан цолтой байсан. Хоёулаа одоо бүхэн жилүүд барилдааны олон улсын хэмжээний мастер цолтой. Хонгор суганы версэнс гарын нэг татаж таллаа дотуур нэг буцааж өхөйлдөх гээд мэгт туудлаа. За, баруун талаар онцлоход шууд өгний версэн шихаа татлаад туудлаа. За, эндээс нь сүлжиж баруун талдаа хутгаад мэхэн гүйцээжээ. За, ингэж давснаар бол одоо Монгол улсын спортын гавьяат тамирчин Монгол улсын даян аварга Сүхбат тухайн үед улсын заан цолтой улсын баяр наадамд 9 даван түрүүлж төрийн их баяр наадмын түрүүхээр тодорч Монгол улсын арслан цолны болзлыг хангаж байгаа барилдааныг та бүхэн харж байна. Үнэхээр бол одоо мэхийг бол одоо чээ. За, энэ Архангай аймгийн Харьяа аймгийн зан Адиабат улсын харьцах Ган хоёрын хоёрын барилдаан толгойг нь урлаад том барайдаа дараад барилдсан. Эндээс дээш нь том барайдаж өргөсөн. За, эндээс бол суган сэжээд эргэсэн. Энэ хоёрын барилдаан бол үнэхээр сонирхолтой уран барилдаан болжээ. Эндээс харин сугандан сэжээ түрээ төхөөсөн. За, Ган хоёрыг харцгийн хувьд бол тойрч эргээд барьцаа алдаад аймгийн зан Адиабат төвдөг шороодлоо. За. За, энэ аймгийн хурцаар Содномдоржийн барилдаа харагдаж байна. За, баруун талдаа нааш хавирлаа. Хөвсгөл аймгийн Тосон цэнгэлс Мариат Монгол газар компани Идэр дээд сургуулийн бүх аймгийн хурцаар Содномдоржийн барилдааны та бүхэн харж байна. За, эндээс баруун талдаа бол нааш хавираад давсан байна. За, энэ улсын зан Ганбат Монгол улсын аварга Сумъяабазар их Монгол улс байгуулагдсаны 800 жилийн он баяр наадмын 9-ийн 8-ын даваанд таарч барилдсан барилдаан та бүхэн харж байна. За, Ганбат зан бол одоо зөрөө сугадаа бариад авсан. За, ингээд хүрээ төөсөн. Өвөрхангай аймгийн хужирцсан Мариат үндэсний хөрөнгө оруулалтын банк хүчтэн бүхийн дэвжээнийх Монгол улсын аварга Сумъяабазар улсын зан Ганбатаар 8 давлаа. За, 8-ын даваанд бол улсын аварга Сумъяабазар улсын зан Ганбатыг амлаж авсан. За, барилдааныг удаашруулсан байдлаас харъя. Ганбат зан бол одоо зүүн талдаа бол их лав сугадаа бариад болсон, сугадаа зүүн талдаа татаж мордоо дутуудсан. За, эндээс угсруулаад одоо баруун талдаа татаж мордоо дутуудж байна улсын зан Ганбат. За, Сумъяабазар аваргын хувьд бол тун сайхан суурлаг барилдсан байна. За, эндээс зүүн талдаа сугадсан барьсанаас буцааж мушгаад дутуудлаа. За, эндээс л Ганбат зан бол баруун гар талаараа давуулсан байна. За, давуулангуут нь тун сайхан хамгаалж үлджээ. За, Сумъяабазар аваргын шуудагны барьсан сэгэм рүү тулаад мөргөөд хөөсөн. Ганбат зан бол баруун гар талаараа давуулаа бариад авсан барьцтай явж байна. За, өөр дээр нь тэвэрч идэх гээд зүүн баруун талдаа хавирах гээд яг өөр дээр нь голлоод тэврээ шидсэн байна. За, энэ улсын аварга Сумъяабазар улсын харьцах элбэг нарын барилдаан. За, Сумъяабазар аварга баруун гар талаараа давуулаа зодогных нь ар хормой дээрээс атгаа бариад болсон баруун хутгалаа. Хутгаан дээр бол улсын харьцах элбэг бол тун сайн биеийн сулал тогтож байна. За, сугад зүүн талдаа мушгисан, мушгаан дээр мордсон байна, сайн тогтсон. За, мушгаад мэхэн гүйцээлээ, мушги тонгороод авч байна. Хөвсгөл аймгийн Улаан улс Мариат Идэр холдинг компани Монгол улсын харьцах Гунгагийн элбэг улсын аварга Сумъяабазараар давлаа. За, энэ 2007 онд нийслэл Улаанбаатарт байгуулагдсаны 368 жилийн зориулсан үндэсний бүхийн барилдааны дөрвийн даваанд Баянхонгор аймгийн арсан Чулуунбат улсын далайн аварга Өсөхүйрийг зүүн гар талаараа давуулаа бариад авсан. Өсөхүйр аварга бол алсын шуудагны барьсан дүрээд авсан. За, эндээс бол ачуулж өдөшрөөдлөө. Зүүн талдаа давхар ачаад Баянхонгор аймгийн Бууцгаан мариад Шандасгал группийн бүх аймгийн арсан. За, зүүн золгооны барьсан дан шуудагны барьцтай татаж дүүгүрдэж эргүүлсэн. За, дүүгүүрдэх мэхээр бол алдартай бас олон бөхчүүд байдгийг бол би түрүү дурдсан. Дүүгүүр Гомбосүрэн, дүүгүүр мөнгө тогтох. За, аймгийн хурц, аймгийн арсан Шарав аймгийн зан Занданбат гэдэг бөхчүүд бол одоо дүүгүүрдэх мэхийг л сайн хийдэг. Дундав аймгийн Эрдэнэ далай мэрэд бүх аймгийн арсан Алтан хуйг, Говьолт аймгийн Чандамас мэрэд хүч спортын хорооны залуу Хишиг Баатар хоёрын барилдаан. За, энэ 2008 оны 5 дугаар сард Монгол бөхийн өргөнд болсон 5 толгой тараан хувьцаат компанийн нэрэмжит аймаг цэргийн цолтой хөвчд 256 бөхийн барилдааны 3-ын даваанд залуу Хишиг Баатар аймгийн арсан Алтан хуйгийг зүүн талдаа хавсраад бол тэнцвэр алдуулсан. За, Алтан хуйг арсан бол бөксөөр нь суучин гаалцсан араас нь бол одоо Хишиг Баатар гүйж бариад авсан эндээс харцагдаад нарийн усаар нь харцагдаж гололж дайраад Дундговь аймгийн арсан Алтан хуйг давжээ. За, нарийн усаар нь гололж харцагдаад авсан байна аймгийн арсан.